내가 이렇게 있어. 저기다 못하는 게 Питер голдно гэсэн юм байна. Би аим юм бэ? Цэргээ. Энэ толгой дээр дөрөв гэлцэхтэй би юм аа. Ой, ой, шаа. Шаа, шаа. Уу, би чадны гэсэн юм байна. Ямар юм бэ? Яа л тоо. Тэр миний хажууд байгаад байна. Даата юм уу? Уу, та нар намайг авсан юм байна. Баяртай. Ой, наймрат хаа төрлээ. Би бүр тэр цаана аймаш яачихсан. Би бүр тэр цаана аймаш яачихсан. Энэ хоёр наа. Ой, энэ хоёр наа нүгч. Би цаг татаад гаргаад ирээ. Ой, ой. Вибрат ташаа. Ой. Ой, чи. Аач гэдэг. Оо. Ёй. Оо. Чи зэрэг цагтаагаар олдож чи алуулваач. Ой. Ой. Ой, бууе. Бууе. Эц. Бит нэг юм шиг. Шахат. Бистон. Ой. Оо. Хам нэвтрлаад ч гэдэг байлаа чи. Йоо, йоо, йоо. Чимлаа. Тэр цан. Тухаш. Ой. Өгч. Аа чи зайл чи. Гүй. Ёй, би гар тэрэл унчих юм да. Та бист би чаад байгаа. Та вибратор л чинь үү? Үгүй. Махны биш ээ. Яхаа. Намаа гараач. Юу бист юм бэ? Биста би инвест хийх юм таар. Юу дараач. Оо. Үгчий сар бүрнүүд үүтээ. Үгээр болоошсан. Арас. Ой, ой. Стаг. Ой. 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 Гама. Ой. Йоо. Хуй, шийдтгэн хэлмш, өргөдгөн хэлнэ үү? Ийг юм бэ. Вай юм уу? Аа. Аа. Аа, шигтэй. Ой, ой, бим. Ташаал. Ой. Ой, ой. Үсэрдэг дараа юм шиг. Үсэрдэг дараа. Хачууд зүг. Хачууд зүг юм урсаж орч идэв. Биста. Чи. Ой, ой, биш. Ой, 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 ой! Карма, үш. Ий, жайла. Түүр, би түүр юмжин сэстэй. Түүгээр хэсэя. Ой! Би орчлоу, бисца! Айлний бэй чий. Бид гар орчлоу. Би орчлоу. Ий, ий. Надо, чүхэн дүүл. Ой! За, бодэ, комбэк. Йоу, йоу, йоу. Йоу! Ханд наа тоочон үзэрлээ шаагаад. Сэтгэлтэй байна. Хүү, юу юу. Снийг сахалсаа барьсан бачид чи. Нэг нь ног тэгээд яасан. Зөөр зөө. Ой, нөхөө шири байцсан байх шиг. Ёо. Гүйлэг бол байна. Шаад гүйлэг. Жох нааш л болмор юм.
Яг ингээд л хийчих. Эй, таго бүч маяг шана. Чичгнээд иддэг шатсан гэсэн чи. Жаа согтоо ба шээстэ. Ингээ ш. Ооца, айш байфта. Бэчи. Йой. Чи миний малгайг яачихна? За баяртай гэж хэллээ. Ой, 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 ой. Хатэ тэтэч. Ууш. Тэтэч. Ууй, үсэрдэг нэлнүүлээ. XXX. Ше а, а. Ууш. Дигэлгүй яах вэ? Ууш, болооч ямар зэрлэг амьсгав бай. Холт өстө. Би нэг нь аваа шийдчихтэн. Намайг тавиач. Намайг тавиач эргүү минь. Хүүрэ. Ау я намаг тавиачаа. Тэла. О юм гэхгүй. Надаас хол бай. Хаалх юм байр. Надаас хол бай юу ий. Ич намаг авч дээд ч тээ. Зүгээр байгаа. Ана гүлгөө. Оо бистийн юу юм ярах гэдэг. Оо. Чи чамаа шидчих. Оо босоод. Бай нууцсан шүү. Би байхгүй нокаш шартаа шасвс. Энэ гава шидэрэлс. Холтой чи. Намайг тавиач. Тавиач ээ эргүүм. Чи тавиач ээ. Тавиц биш. Чи өөрөө тавилтас. Биш. Үчивс. Дэрч. Яац. Баяртай. Ма. Эс тэгвэж. Баяртай. Баяртай. Энэ стаг хэсэн хоол. Холоо юм ста. Йоо, фиста. Та зайлач бай. Үшэ, фиста. Тастай ур цаваа фиста. Үшэ, бишэ, биш биш ингэ. Friendly fire. Ингэ буу. Уй, уй. Ухмо. Ухму цагтаа үздээ та өөр өхөө шаачлаа. Оо яа тань юу наач байна. Толгойдоос зэгтээ нэг доороос нэг бариад үтчихсэн. Яа. Байжи дүү. Байжи биесэн бол тамирыг аваа шидэж байгаа. Чао бүр жилтгэс яг гүйлгэж. Байжи дүү я болооч. Би бүр нокоо юм. Йоо. Нэг ихэдүүлээ. Йоо йоо. Өшиглэндөө танай гişэр. Би нок үстэ. Байхгүй, босхгүй байна уу? Ямар ч хөдөлгөө алга харж байна намайг. Би бүр нок үе. Йоо, йоо. Би чи аймаар л чиг ингээд амжилтаа харсан. Йоо. Бэ чил та пиздана толгой руу тавь. Йоо. Би амар савч байсан. Багийнхаа пистаг шнаас тэгш. Таад ба шиг өстө. Ой та. Ач та эргүү. Намшаа. Айтаа. Нэг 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 шанаас та. Даалгаар амжилттай гэж. Тэр биш та ухтаа гэж очиж яаж. Очиж яаж юм та. Очиж шүү мөрөг өст. Цаг үсрээ шаачих юм аа. Би keyboard mouse зараасаа юм биш шүү. Тааж яаж юм. Би чи энэ өстө шаа. Мэн цагтаага боллоо. Тэнийг wave шиг. Энэ юм шиг юм шүү. Энэ бүр юм шиг юм шүү. Ой, хүй. Аа. Цаашаа. Юу болох вэ? Гараа өргөр. Бич бич. Зайтаа чам шиг та. Мөрөхөд бүр бат юм шүү. Сэний хам бүр чинь мөрөхөд бүр нок ой. Эм шахат руу. Оо, стабиач. Би аахгүй л шээс. Оо, стабиач. Стабиач юм бэ? Чи уртлаа шалаа. Чи багас нэм шүү. Би багас нэ. За хамбургер амир бүр grind, grind ч юм биш. Ой, no friendly fire, please. Пицца хамбургер аа.
Юмстав. Оо яа. Миний малгай. Миний малгай тавьч. Ой. Миний малгай яаж чинь. Малгай гараас амтэрч байгаа. Намайг битий цохоод байгаа ч. Йоо йоо. Юмстав. Йоо йоо дата. Йоо би бүр дунд. Бэч бэч бэ. Йоо юмстав. Юмстав. Би толгоогоо дийлдэггүй. Йоо байж л та бидста энэ. Оо үлдээ. Оо би хамт үгүй шээч. Баяртай. Доор оруулах. Квапс. Эврэч, эврэч. Эврэч. Нат барээ дээш эврэч. Барээ дээш эврэч. Гана. Барээ дээш эврэч. Аа би живэтэд. Чи ханаа. Пуш. Оош. Нөгөө тэг чи гараас. Оролоо үлдээшээс. Йоо эврэч, эврэч, эврэч. Оо чи миний нас. Авраа даа гараарай гэж. Яга тайч. Хүү яа юм ста. Гараач. Йоо. Бүү. Эсвэл тамир барьвч. Биста. Чиний хөлнөөс барьсан дам өнгө гуйлах. Надга зүгээр надтай үлдэг дээш гарч. Хөө шээ. Оо ууч чи миний амдрал дээш гарч. Тэр хогийн биста бай. Би халуун бэр. Ай бүргэл бүргэлт бит та. Йоо, тайлач. Оо, ганаа аймар чичтэнэс. Үйн бүр нэг нь урдаа нок вэ. Би яа хэвгүй. Оо, би бүр лаачтэй. Ногно. Үйс, яа байж. Үй, үй, босооч, босоорой. Үй, үй, миний малгай. Үйе, үстэй штэ. Үйс. Тэрийг тавиа наа пста ганц гараар ээ яа юу нөө яваад авчих юм аа үхрийн залгой зарна гэж байна мооцэд бухшуу оо пста ой хоёр та цог араа шатдаг ой наа оо энийг хахгүй юм аа нэг их дээдээс өсчихдээ тэгэхээр чит бол яа нин чи угаасаа дуусахгүй шүү дээ дуусан дуусан а дуус тийм 10 дээр дуусах дуус шүү шаа яа уу энэ юм шиг энэ биста шаа энэ цохилт нь барай хаах шахах сүл тэгээд шахаад хүн шийдсэн чи нөгөө тийм унахгүй шахахгүй тийм зуралд шиг така гэр зайла гранч нь шиг үний өгч өг харин тийм тийм Айнштайн а ёо уу уу намаг авааш хэлсэн шүү дээ. Чи Эйнштейн үү гейн шүү дээ. Гейнштейн. Ёо бит. Ёо үү. Ана наага. Эй Гейнштейн шиг. Тэр бацаа орооч. Орооч би бүр тэрийг аавар оруулахгүй байх. Ороцсон юм бол. Миний чинь бие ажиллахгүй байна. Мэн мөрөхгүй. Энэ юм мөрөхгүй. Сүмэ бүшгэл чи а мөрөнд чи гана гейм штэ ёо гэста ёо мен мөрөхгүй энэ ийм моо мөрөхгүй бүшгэл уу би солиорч чи нам гараа э наа чи өөр орцсон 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 ёо бит дата солихгүй мөрөө шаваад хэс я уу Ёо. Ой. Унлаа. Маш гүн. Маш. Маша, миний чам аваа явна. Миний ан даш. Миний ан дэг го бата. Аа, чамаг би. Чамаг би. Чамаг өшгөлнө. Өгөөч. Эрт таа. Ёо, ёо. Цан өгсөн шүү дээ. Цаа яа. Ой, томчон. Ма. Чидээс нэг. Оо юу байх юм аа. Өөрөө. Биста бүр хамт орно. Өнөөд нэг нь гараад ирлээ. Татараас. Матханаас. Татаач. Оо биста өөрөө орчлаа. Манийг аа биста. Би ч гэж гараад ирлээ. Биста би яаж ийшээ ордын. Йоо йоо йоо. Йоо. Мен нөхсөө. Оо нөгөөх нь орчдаг шээс миний. Ах шиг баялар шигцэн дээ. Оо
Оо, хоёр том нь яваад орчлоо шүү дээ. Бэж бэж мэн энийг яваад. Амар чүкэлж. Амар. Бэж таа. Ямар бэртаа. Чи нааш та. Чи энэ турбагаас тавил. Чаваа шаад. Чи хамт орчлоо. Энэ бараг хамт орч баяртай. Үгүй шаачих юм. Чи нохролтоо. Мен мөрөхгүй. Түгэлээш. Ээ. Чи. Yes. Тачирэ шаалаа уу. За яг. Инээ дараа дахин нэг л. Ой. Шаачих. Хаташ. Зүгээр шаачих. Үсэрдэв гэж. Ой ей. Барьж аваад өргөдгөө дараа. Хүү ей. Сав хүү. Бис саяг юм би. Тоо би. Чиста. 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 Одоо чи чи чи. Чихи чистэг. Наа чи чам зүгтэй үе. Үргэлээ. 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 Та чи чам орцоо. Орооч тээ архичаа. Барилцсан шүү дээ. Нэг нэрч. Яг үгүй юу. Тэгээ нэг дөрөөрөө нэг нэг хөлөө нэг гараа тэр. Шидчих плиз. Бэч би чам дээр нисдэг шигэлтэй юм заяа. Чи ийж юм гараад гом бүг шигэж. Үхтээ өөрөө. Ямар ухтггүй бараа шаар үе. Нэг гараараа бид хөрөө шаагш. Ээ тий заваа жооч. Тийм билгүүтээс. Яа, гэр чирэж шууд ярилцах юм байна. Түр хаалга барьж байгаа муухай шалгуулсан шүү. Ой. Йоо. Ой. Би чинь нэг гейж тэг юм шүү. Нарыг үйдэ гурам. Бас шүү. Бас яг тэ яг адлах юм авчихаа. Йоо. Йоо, маний. Йоо. Нэр гис хүчтэй шээ. Ээ, мань нэг нь шаацсан. Йоо, бастаа. Зам дэх гурам. Кристина нокаут хийсэн байна. Наадаа шаа хойшос. Толгоо орсон. Энийг дахиад нок. Оо! Юу бүр аав шиг. Муу дахиад ч нок. Наадаа шид. Оо, гана MVP. Чи зайлаа. Йоо, хоёр гуйлгач юм байна. Яа ч дууссан юм лээ. Дөрвөн хүн шаагаад эсрэг нэг эсрэг нэг шаа. Юу нэг эсрэг нэг. Хоёр эсрэг нэг шүү. Чи ганцаараа шүү. Аа, зүгэж энэ. Би ч мэний мөрөгдөг биш таахгүй. Мөрөгдөхгүй. Наа чи мөрөгдөг юм уу? Үгүй ээ. Мөрөгөө нилээ 2 гэж шүү дээ. Энийх нь өдөр чи. Энийх юм шүү. За. Дээшлээ, доошлээ. Үлэг нь яаж? Оо, эрсний юм. Бар юм шүү. Энэ бор юм шүү. Аа! Юм шиг байна. Үе, тэрийг солих чинь. Юу орлон? Гана. Ганагийн хэрэг л орлон юм шиг. Үе. Өөр бастал. Хууя тэрийг нь яаж? Вичтэ. Бүгдээр гарах уу? За. Цагдаагийн гар өргөж байгааг харалтаа 70 уус. Аа. Өөрийгөө шидээ яшаад.
Өөрийгөө жидээгүй акшн. Уу даа. Ой. Намаг чи, намаг чи. Аа. Бэч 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 бэч. Аа бэч. Намаг бэч. Эсвэл дэл юм бэ уста. Уна шаш. Бас. Бэч бэч. Оо. Үе, үе. Харахгүй шүү дээ. Үтчихэе юм уу? Чүм үе бэ уста. Барьж аваад баяртай. Тас бай мэрэ дийчих. Тас. Эсвэл гондол. Аа, зайлээ чи яг нэгдэлтэд өрөд байгаа юм. Оо! Стач ярьж. Ой, кичээ. Найс биш. Ой, тэгш. Оо. Юмдээ биш тавч. Ой. Ой та. Йо! Яа, амжилт. Ямар мохоо гэсэн PC нэг гэсэн шүү дээ. Ашигтай нэг. Өө, нөгөө борн олдгүй шатсан. Вент. Вент. Чи яа гэдэг вэ? Аа. Я я. Амар нисхүү. Нисхий. Йо. Аа, тэгснэ зэрэг усч ирж өрөө шүү дээ. Чаг ушигт шүү. Чиминий шивий үнэрлээ л. Чиминий хөлийг үнэрлээ л үүлэн. Баяр та. Чи нисцэн. Маа чи нисчлээ. Нисээч. Үгүй ээ. За мэдэ чи нэг ч хатаа байгаа. Сэсвэш нэг юм. Шалцгаа үйлээ. Үе өстө би яа дацла. Оо нөгөө энэ амт үлдээ шат. Өмгхийн санаач үхэж шатсан. Эм мапны болонд ингэ гинтж байгаа үхэж шатчихсан. Чи бицдэг. Ёо. Чи яаж шитгэ? Чи яаж шитгэ? Бит л ажиллаач. Алуу. Аривч болно шти. За яах вэ? Би амт. Одоо тэр нисээч. Үе. Чи хэрвээ гүгшиг өөрөө гүгшиг шагаад үзсэн. Нисээч гэж нөхөд зүгээр томтгоно шээ. Ямар балиар балиар төрд юм бэ ста. Намайг ээж ил та. Шаал та. Надга шашглаач. Үй зайлаа. Муу сана. Ой, ой, ой. Чи бид стас яах вэ? Гүгшиг чи яах вэ? Гүйё. Йой. Гүйв ста. Оо бистэ. Мас шат. Ай. Эй. Тэр бистэ гай. Заа бистэ. Мэч мэч хоёлаа. Мен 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 хоёлаа юм даа. Бистэ байж. Үзрээ. Уу уу уу. Тэвэр таш уу. Ай ай. Оо тийм хэрэг шаа юм даа. Зайлгач энэ хоёр ямар ухаан хийсэн ч тоглолт бай. Наатаа цол бай. Яаж яврээд байгаа вэ? Шаста. Арай арай ой. Ямар зоо өс. Яаж яврээд байгаа вэ? Ой. Би ч холчих таа та. Төн дүрний өс. Тэ. Тэр ихлээ асууд чи эцэн дээр биш үү гэж. Би очичин. Би очичин. Оо! Яа, би тэр сунаад багцдаг шээсэн. Оч наа шахаад. Намаг шах, чамаг шах ямар ялгаа байна. Хүн сайн ч юм бодооч. Оо сэрчих юм аа. Наа шитний ч бодсон юм аа. Баяр та. Амар гоё тийм. Ямар балер юм бэ? Ганц борыгоо шахах үүдчихэж.
Зээл тийм нохоо санаалаа. Тийм чи бүр тэр мапны буулан дээрс нь хараагүй. Бэж энэ хоёр энэ доотлын хоёр нь яад юм. Яад ч. Яад ч юм. За энэ шаалц юм. Ирээ шаалц юм. Хоёр бид таараас юу гэж шатдаг. Ёо! Чигой нэш. Ёо. Эй, тата. Май. Май. Май ой. Май ой. Джимбо. Бугабу. Уу, ерста. Оо. Тат нь гана ямар заваа байна. Яс юм ерста. Зайл манахас. Зайл мөхий бас. Оо, амшигтай. Яаж гардын бэ? Эх хоёр удаа. Шэ, ар нэг. Ой! Ой! Зайлаа. Бүрхэн мөрөх юм би. Ой, тэр бор өвс доодаа хөх. Ингээд үсэрдгээ яв. Үсэрдгээ удаан дарын зав. За. Үсэрдгээ удаан дараад урагшлах юм бол ингээд ар энэ хоёр хоёулын дараад үсэрдгээ дараад урагшлах юм бол авир тоххой. Тэгээ нэг нэг гараар нь ээлжлээ дээшлээ гэдэг. Зайлаа чи. Оо, галц. Ба. Оо, би тэр юм уу. Оо, өөстө би чи хийх хэрэгтэй. Чамаа чи. Ишдэг шиг. Ха, баяртай. Шатуулчихсан баяртай өгшөө. Ой. Ой. Чи шаулны сүмд дагтралтай төлөхгүй. Маа уу. Гараад ирсэн. Маа. Гарлаа хэвстэй. Маа. Мажира. Миний гав гарчихлаа. Ой. Ай. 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 Тэгсэн. Тэгсэн. Ой. Хайтан галх байсан шүү дээ. Дээр нь гарцсан. Аавстаа ингээ доошо дааж чи доороога. Чивш яс. Наад гур ажиллав. Тэрээ хийнэ гэж. Тийм үнэх ч авчихсан. Оо хин мап чи хараа ямар удаа. Йой л доо. Дүн пста зүгээрогоорой. Оо зүгээр юм шүү. Үстийн тухай хөвөл мэдхгүй бай. Оо. Оо. Ор пста. Ууе. Ой, тэр нэг нунааг юм уу? Эврээ шатаа биш үү? Нисдэг шиг. Яагаад мэдгүй юм бэ? Трау? Э? Симортли магач салчихсан. Чи салчихсан. Би ингээд оорч авриалсан зэ. Миний гар ингээсээ чичгдээлс. Кинцээ шаашдаг хэстэй хэстэй. Гар мара өргөцөн үн дангар шивчнэ чимүр. Ой. Ой. Йоо. Чи манай дэ диста. Яа чи наа чи диста юу гэнэ чи. Майстаа. Йоо. Пух. Ингээч бас нэг нэгэ шаач. Ой. Чи наашаа. Йой йой. Тэр бодсон шаач наа. Амар шаач ина. Йой. Нисдэг шиг. Чи өөр нисдэг шиг. Бодсон шаач. Тэр та чи надад. Бодсон шаач. Йой. Ус. Та. Ус та он дирэ чэма. Ой. Ой. Ана. Наа үсэрч юм биш та. Би ингээд үсэрч гэдэг үг ингээд хөлн зүгээр урагшилсан унаад байчих. Би бас ганцаараа уумаар л хэлсэн шүү дээ. Ой. Я. Чинк миний мап ой. Би гарья. Би цагтаа шүү дээ. Ума. О, битта. О, битч. О. Браун. Браун. О май год. Йо, нэг миг нь бүр дөрөн ялтаа би бүр нэг шат. Цэгд тавс. Дөрөн өнгөрсөн. Стий шиг. Үгүй шат. Оо.
баата хогийн шатсан гэсэн. Ямар цаваа байна вэ? Эврэрэг шиг. Ямар цаваа мистай. Би тэр хэвдэрдэг гэж мэдээгүй шээ тесто. Ямар цаваа мистай. Оо би босчих үл чи мак хэд байгаа гэж бисэн. Баяр та. Баяр та. Баяр та анжиг минь. Баяр та баас минь. Бүх айдгаач. Ой! Оо. Мэнд гавчиж болохгүй шээ тийм ээ. Хайртай өгөх хэрэгтэй шээ. Нэг амьдтаа би минь хайр гэж мэдхгүй юу чи. Ух уста. Ух чисэн мөнгө баас. Ой! Тэр намар. Тэв чи. Ягаад хүм бариад байгаа юм бэ? Баас уу. Оо уста. Оо. Ма. Бич оо уста. Бич. Бич та. Бич та. Бич та. Бич та. Бич аа. Наач хэдэн минут болчихо? 5. Одоо 3 дутдаг үст тий. Хар үлрэх шээсэн. Траблер гэж хэлсэн. Оо нөө махч загастай үе шít. Гүүж очивол тэр бэрчөө баталчих. Йой! Ой! Йой! Өстиг болохгүй шít. Хаяа, найча. Гэтэ. Яа яа. Ма би тийм татаад өөрөө тэр дээрээ сууна гэж. Йоо. Баяртай болчихгүй дээ. Ойс. Махтан загсан аваарай. Чи. Гараа. Оо цаа шидэж ажил. Ойс. Би ямар заяаг юм бэ? Ойс. Пистан омат. Ямаа яг нэг хэлтийм дэрч. Би бас тийм ч хийж чадахгүй. Эй, оо, арт гарчих юм аа. Яг чи ёо зочих гэж. Зочих шээс дэр. Чи маа энийг аа. Оо, бид таа. Хөөе. Өсөрдгөө удаан дараа нэг нэгэр солиход. Нэг нэгэр солиход. Одоо нанаас зураад байгаа шээ. Йой, намайг атсаа. А тавч ста. Хуя, хуя, хуя. Над чи зөв дүр зөв дүр хэлэхгүй. Хуй, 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 хуй. Йоо, маглаа ичлөө. Тавч. Чи нанаа зүгээр байж ий. Цаг гүлгүй. Тэр тичээс бүргөөд бүр нэмээд байдаг шээ. Чи цаашаа байж. Цаашаа. Зайлчи, зайлчи. Тэр гараараа шагаад. Оо, энэ ямар цайгуу загсан юм бэ? Зайлчи. Нүгэн бүр 100 цаа тавьдгүй шээ. Би бүр бараг энэ загсыг нь барай яваад байгаа юм шиг. Дөргөө шагаж надад хэлж байгаа. Чи нөгөлчлээ шүү дээ, болд нь шүү дээ. Тэр ямар лайтай биш тоо. Яваад тавиадах л та. Ямар арцаагүй загсаа нэг хүн тааж байгаа. Оо, ясоо чи. Йой. Ма. Миний миний нөмөргнөөс тавьчи. Чи бүрий баатрын нөмөр. Йоо, тэрний салаа явчихлаа. Оо, фиста. Залсан дүг нэг тэр шиг. Наваа тагаа хазуулт бүр зайл зайл. Ой, тавьчих. Энэ нэ. Оо, гоо бистэн юм. Хуй! Хуй! Уу! Тэтэт ёо. Тийм ацгүй шүү. Хуу. Гүү ахсан сүнс үгүй ямар адтай байна өнөөдөр бид. Наймтай тэр загсны хурж ирсэн нь наваа шаатдаг. Тэр хацчаа тавьдгүй шээс. Үй л гэж юм. Аа, хээ. Тэтэт тэр бүргер тэр нэг нэгээр гарч үзээд хөө. За. Тэгээ. Нураж болт юм байна. Ой. Шат өөрт та. Намагэр. Оо. Намагэр хөөе.
Аа, ой, ногрой, ногрой. Намаг араач юм ээ. Би бүр алдчихсан. Оцгонот гэж мэдгүй. Би тэрнийх үгч байгаа. Би ипликат үзээд байдаг шээ. Аа, таа та очиж идэх гэсэн хамгийн аймар юм. Ёо, яа гэтимэ. Нууй цавтас. Бана. Асаа. За. Та би сурмастер. Сурмастер бац. Аа, оо. Энэ гараа. Давид эсвэл Чи чи Оо. Хист. Ой. Аа, нё. Браво. Уу, ач. Ойл хад шилцүү. Тэхүү. Чи түнсийг чи мэтэлнэ. Юу яалаа болох вэ? Ой, хийсэн шүү. Энэ 8 альчсаг гарч ирээд идэв үст тийм. Яаж хэлтэ. Аюугүй. Тэр. Тэ биста. Наа чи ороогоо даваа явуулчихдгийн шүү. Аа би үгүй шүү. Шүтгээд л үндэнд ноклохгүй. Аа үгүй би чамаа нэг нох гэсэн шүү тийм үсэж байгаа. Нэг миний дээрээс явдаг юм байна бас. Баяр та. Сарач үгүй л дээ. Чи миний малгай юу ста? Яач нэ? Гараач ээ. Яав ста? Яа. Оо, хөхтэй өхөр боо гэж энийг хэлтээ. Чи маш их том. Ой, ай. Яй, ай, намайг таваа, ай. Аймрад гарч очоод иртээ шээ. Болтгүй маш шээ. Йой. За, за, усан дор нэг юм ирэх шээ. Үгүй зү. Одоо нөгөөд гоч шааж тв. Наашла гараад. Гараад, май, гараа. Шээ. Май, ой. Май. Ой. Эй, бид хоёрыг байр солигцоо. А, байр солигцох нь явах юм аа, байлчихл. Энэ ямар юм бэ? Яа. Чи бист. Яадаг болчихсон өөр. Чи хийзээ юм байсан. А, шиг. Босооч. Энэ зүгээр тавтаад уусан юм шиг байна. Чи мэж, мэж, мэж. Йоо. Нага явчихдаг шээс. Йоо, бүлэг боллоо. Ай, 8 альж, агаа ээ. Аваарай нэг. Ой! Инди гапс. Май. Стоп. Баяртай. Ай, магаа инчээд сари. Ой, сайн уу? Өгшөө, өгшөө. Ой, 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 надаас хөөрөхсөд. Өтөр баруун талын шилийг хаглаад Шарк гэж ярьж болдго юм шүү. Үгүй хаа гэсэн. Яа башаа. Өөрийнхөө хийчихсэн юм дөөрөө багтчихсан. Чи яа гэв юм бэ? Ой, ой! Бачи, бачи, бачи. Ha ha ha.
Гүйе, ийм тиний камерыг үзэхдээ бол. Ай! Ай! Ай, Hitler. Oh, I'm not Hitler. Oh, fuck you. Айта. Юу гни? Аа. Аа. Би тэр хаач үзсэн. Дөрөв. Билборд. Аа, бист энэ зүйл шүү дээ. Ажиг эхлэхэд идэг юм шиг. Тэргэр бай, тэргэр. Оо ёо, бист. Чигэл хурга. Афгэлцэн үү би нөгөө шатдаг стресс та. Нөгөө тийм 7 үйдээ болоо шүү дээ. Би чи одоо эхлээд даадаг шаш өгш байх. Би чи энэ би чи үгүй дээ. Би чи би шатч. Ой, ай. Ой ээ. Төвтэй шүү. Аа, за юм байта тий. Хм. МК авто дуусав. МК дуусав чи чам ямар гөх юм. Йой. Дуусчих жоо. Би бизнес татаагүй шүү. Татаагүй шүү дээ. Идэг чи. 307 мегабайт. Толхон. Мөн нэг арга. Энэ би яаж одоо өөрийнхөө Эй, инара. Йой. Юу авчих вэ? Өөрөөсөө хийсэн.
чанд байгаа шүү дээ. Чи байж л дээ. Бид чи аа нүү нүү шиг. Ирвэл. Ээ. Аа. Бид чи дээ. За дөөр юм. Стор юу тоо батал. Шард. Чи байж. Аа, шин. Аа. Окей, гэнг уу сатаж гэдэг. Наа том шиг юм яа. Йоо. Хуцамсгүй мөч шүү. Хуцамсгүй. А? Хуцамсгүй шүү. Оо. Бантга солицоо гэж шүү. Чарт том. Гүү. Ташла ташла. Пресет чи. Ташла. Болц юм уу? Болоогүй болоо. Пицца. Юу гэн янзлах гэдэг вэ? Өөр юм хэлдэг чи. Болчихж байгаа юм. Клагүй наад тер чи янзлаа. Үгүй тэгээд эхний янзлах гэж чи. Би бандахтай болно. Болохгүй юу? Яа за. Тийм кост ийм юм өмсч юм болохгүй. Ингүүл бандахтай болж байна. Ямар цаа юм. Йоо. Би дээр үгүй. Таварлаа. Таварлаа. Юу эсвэл кастом. Мен аахгүй. Бич л даа, бич бич. Утдахгүй. Таатай хоостын юм. Мэн бор ахны хашаа. Тэгж дий ягас хэлж байгаа юм. Үгүй ээ, сахлын би цаам болов. Тэр таа нэг сахал яарч. Оо, шашаа. Сахлын ягаа. Дөрөв цагаан биш. Ингээч. Төбөч юм. Би өөдөө идэхээ аваад. Гэнэ гэж бошооч. Алах стак уу. Оо, эм шиж тест үү. Уу! Сэхин нэсэг. Чи. А? Нэрнгэсэ. Тэр чамайг шаач, шаах гэж очиж шаал болоод бичлэгээ үзэрээ заяа. Биш. За, чи очицээс. Ой. Миний уу. Би дата өөрт ихгүй юм. Би л тас. Наач юу хийж байгаа юм бэ? Юу гэж юм бэ? Би хийхэд настай. Воо.
хавцаа солихгүй юм уу? Болчихж байгаа юм уу? Оо бэ чи юу? Энэ яриа жахгүй нэ. Аа шит. Болчихж байгаа юм уу? Зааша. Сай байна шүү дээ. Зүрхтэн шүү дээ. Эйд. Нилээ юу? Зааш. Зааш. Ямар халуу юм байсан. Хэрээр дотор аим хаал. Нуулан цог хонгохгүй шүү дээ. Оо, мини малгай аг. Оо, яадаг юм уу? Ёо, хөшин настай юм ингэж болохгүй аа биш. Цаг нь шидчих таа. Үгүй нэ. Оо! Ёо, сай таатал цоос тилт тилтээс. Чи өөрөө яах гэж юм шидэх гэж үзсэн юм. Яа. Тэгэл би чамайг зуураад доошно нь шүү дээ. Ой, нүгэл дэрэм. Биста. Шаар өрүүлж дүгэж болохгүй босно хамаагүй бөгш. Ёо. Сирэрэ. Авраарэ. Биста нүгэж чи авирчлээ үү? Тэр яах вэ чи миний малгайг шидчихлээ дан. Махтин зэлсэн гээд таваас юм. Чи ямар мохо стал. Ёо. Сүрэчэ. Укуэс. Авриште. Тэр үүтэ юу игээд байгаа юм бэ? Хой. Укуэ даатагша. Тэгээ даатаг одоо шаа. Ёо. Тогтож шаарц. Махтан захсан нэрээ шаарч. Ашраа. Чи гар өргөр газар байлтай шүү. Шүүх. Оо бистэ. Үгүй чи. Шүүх. Ой гарч өгөөд. Гарч өгөөд яа. Ай ми то тайм тайм энийг наатга ид. Оо бидтэй юу вэ? Юу хатаа? Ёо бидтэй заа нэг зоо. Энийг бүр хөл бөмбөг тоглоноос та. Үшиг л өдөж байхгүй. Заа та зүгээр өлчсдэг шаасуу. Зайл. Үшиг л өгч юм. Энийг өстэй ч гарч ирлээ. Үн ягаад гэв. Гарын бүр галзуу яж юм. Оо бит. Зинга амралсан байна. Хамаа. Гэр тал таяа явцдаг шээ. Уу. Уш. Мисэн. Мисэн. Мисэн биш. Яа. Яа, авшмин. Оо, бистэ. Оо! Яаж байгаа бистэ. Оо, бистэ. Кора. Ой! Ийм нэг гүлэг. Ээ. Одоо энэ шана. Ээ. Чаргалтай. Эх гэж тагтай шүү. Гони. Бой. Юу? Бой. Уе. What the fuck? Яа, мөр том юм би. Маш их чи. Бих буу. Уу чи миний махаагүй юу гшөө. Баяртай бай. Чи чам маш их чил дээ. Ха? Маш их чил та. Ой. Ой. Оо бистэй чи. Онтэй бистэй.
чи тавихгүй бол би тавихгүй гэж. За за хоёулаа сонсоо. Би зүгээр яагаад. Надад тийм план зү байсан бүр явж аваад шалтгаан. Хэвээр гарч чаддгүй шээс. Контент. Эхлэх багт нь үтж. Ой. Оф бит тавай. А. Йес. Та. Тоду үшигэл шиг. Ой. Шаа. Эврэнэ гана. Өөрлөгөө татаад байна. Өөрлөгөө татаад, өөрлөгөө татаад байна. Юу болоод? Өөрлөгөө татаад байна. Ой. Оо чи надаас мэрцсэн байсан юм уу? Өстө чи. Миний нэг гарнаас ингээд зурцсан байх шээс. Чи дөрөвөөс. Бисээ өөрө тавьж үзсэн шүү дээ. А тийм үү. Тлим гэж. Оо, what the fuck? Питер баран болно даа. Чи бидээр яагаад дандаа? Тэг чи. Оо, наа чи эргээдээ. Ой! Оо, бацта. Тавчи. Тавчи. Яа. Тот чаас. Тэр чи дэмсэнтэй. Аа яагаад. Оо. Барич. Оо, стан. Баяртач. Баяртач. Ой, бистан. На чи иргэд иргэд. Ни иргэд бас. Аа. Унц нуу. Уугаа. Эй. Одоо болгоомж болохгүй шүү. Оо, намаг битий, намаг битий шаагаад л тац та. Би бүр гарч ирэх гэж 80 юм болж штэ. Цаа унаж таа. Өөдөө мэд таа. Ээ. Оо. Тэсүү. Тэм тэм таа төч. Бүжиглж үзүүлэхгүй хаа гэж. Тавч даатаа би унлаа. Он таашаа. Чи тавлт амсаа. Тавс таа. Ээ. Зайлээ чи авирвал алдаж юм гэж. Уа! Чамаса тэгшэх би шаач. Хоцсон байсан газар. Бисээ бүр амар шаас ч дуулна. 8 м. Тэр нэг хогийн харахны мохор тачиж гэдэг тийш. Өөстэй дэш хуртаг гарахгүй л нэ чөнгө туун жирэв ш. Өөдөө өдөр чин зайд ш. Зайд юм уу би өгч. Ти ой тийш. Чит чит. Намагра. Уси маратон шиг. Намгар. Ой, бит чи гацчих юм. Сахлаана гэв. Йоо. Чи бүрийн сахлын зүгээр л чи. Сахлын сунгаа шиг. Хоёулаа уучдгийс. Бич бараг энэ маратон бараг төрүүлэхээр байна да. Ой, хуй. Йоо. О, тэр л. Уу би зэгт нэг том нэг мангар том зайцанд яг даруулах гэж байсан. Онцсон байсан газар байсан. Чин дээр байсан. Аа, чууг юм аа. Үсэрч чад гашиглт. Йой, йой. Оо чи хэвс. Чаг ууе. Ой. Яй. Багчид чадсан. Оо, бууг юм авч шүү гэж юм да. Йой. Чи зүг өстэй. Ай! Ай! Би л унаашаа гэж чи. Ай! Эврэч яа гана. Ай! Хүн нь үрчдэг шээс ой. Чи хилээс на чи миний мап хилээд тахчих. Ууртай. Тэр шатруул гэж өрөхгүйс. Тата нүдэд унахчдаг шээс тэр. Чи нүдэд унагаад таас та.
Зүүч. За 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 за. Оо! Хууя! Бэчи би. Ичмөр үсээ юм аа. Ага, аврана баярла. Уа! Эсвэл аврана. Тат. Баярла гэж. Хууя! Би чин далавчтай шүү дээ. Яаж байхгүй. Ой. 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 Яй. Баст бэцгүй мата. Кобрат. Эй. Оо, болоо юм зооч. Ой, миний сахлыг тавь. Оо, бэцтэй би. Оо, бэцтэй. Заах бүгд тэ ой. Бисепс та тэрийг нөгөө нэг цогоод унагдаг гэхэд цогсон чин даваа шанчтий. Цогоо үсэрсэн юм шүү. Өөдий цогоо үсэрсэн тэгээд даваа тэгээд буцаж даваа даадаг энэ толгоноос цуураа. Чи яа тийм балери юм өмсдгий. Мүлгрөө мүлг гачи мүлгэр юм зуурахдахгүй заяа. Баярлалаа чи миний гой сахлыг арил. Та нари амьдрал шийдэж байгаа юм зү. Чи юу ухаатай байна. Ой намгараа. Ой, малгайгаа барьцсан байна. Маш харсна. Ингээ юм ухаа шахаад байна шүү. Цох. Юу малгай ч юу. Миний малгай ч юу. Даад миний танаа ямар хацаа яг. Ой, миний малгай ч. Миний малгай. Зас тааш. Үгүй ээ. Оо. Одоо өмсөн зэрэг. Сүр. Бэж ил та. Ой. Фашаа дэлч. Их ажиллаж байгаа болов. Ажиллаж штэ зин ч харагдаж штэ. Аа. Тэгж үзээ ш. Яа, би та намгийн төрөө нөх. Ой, чи бистэм. Яах гэдэг юм бэ? Эхлээч чи хэлчих үү гэж. Тэвчтэй. Эхлээч чи зодоо явуулчихдаг гэсэн. Оо, пистаа. Эхлээч чи тэгээ хамт өглөөс. Гэхдээ би ч олон цаг үст хэрэг байгаад тэнгэр юм байгаа шээ. Чи юу? Миний даалгач малч харалт. Маш их. Трэйд юу? Оо, навч цаа хурдан уршлахгүй л энэ салчдаг юм биш. Гис хоёрыг шаачаад. Гис чамаг шаачаад. Оо, пистаа. Баста тавч аа за хэдүүлээ сайхан урдаа зодлтыг тийм ээ тийм ээ энэ юм дээр хаалт байна баста наатар ч бодлоо гар оо пицта бистаг наа мөргөж дуусна Оо чи миний малгай нэг хоёр амтай өгөхгүй юу шахах толгоор шахаад нэг нок билч чаддаггүй. Үгүй чи чи баруун нараа шахаад. Yes. Зураад үл. Чи хогийн хогийн гэлгүй. Хүй. Хүй. Yeah. Үгүй чи. Зүүм зүгээр ашиг явхад мэн ганаа мөг өлөг орж ирээд аа энэ бүр новш хөөст түр амир шат хэрс тийм болон тийш явж байгаа шээ. Эсэг чимиг болж байна. Ямгийн өндөр. Оо. Ой, бист онцлоо. Аа, бич. Бич. Өө, бист. Намуу бич. Ой, бист ой.
Where the fuck am I? Ой, наг шалаа. Ой. Тэр нэг жижиг болон би шааж. Э! А! Зайлаарай, зайлаарай. Гис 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 цогта камерыг очлаа. Чи юу яаж байна? Аа! Чи юу яаж гэмэлч чинь нээ л эзний л авах бол явдгүй битгүү. Аваач. Аваач. Аа! Аваа. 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 Аваа тарж дээ. Би хандаас ч зураад үлдэн. Гурлаа. Оо, бист тавна. Йоо, ямар гоёж өгөл чи. Бист та бид төр тоош юм шиг. Уй! Ай! Атара! Ай! Уй! Би нисдгий штэ, агши байхгүй. Уу, би стамны. Сурч хийх юм бүтгүй маа. Нөгөө тийм хөлнөөс нь зураа шахаад. Бэрэс өлөшөөс. Босооч э. Оо би сайн. Батац. Ой тэр миний малгайг аваа явцсан байна. Чи уухгүй. Ой нөгөө ч үхээгүй нөгөө. Бас уухгүй. Аа үн цаваа юм аа. Сахуус нэгэр юм уу? Тэгэх юм уу? Аваа чи нэг. Хамт хамт орвис. Аа! Ийм гөлөг өөй. Аа! Авриште. Аврилгүй яд. Чи хөөч юм гэж яд. Йоо, писла. Оо! Оо! Оо, тоош. Миний хатсан татгад ганц бомбтай хаваачихсан. Ойлгож байна уу? Дада. Юм ойлгож байна уу шиг? Ой. Хууе every shit. Оо, биста. Эй, би тийш амар. Оч. Чиз. Ти бисэ ди онгоо тоо. Ти хим бэ? Чи юу болоод байна вэ? Оо. Хойло тэ энэ ш. Оо яг тийш гарч байгаа ш. Гарч явд юм биш таа. Эний би яач. На чи нэгт нөө 50 ч анаа. Би тэрж болохгүй ш. Нэгт ш тий 50. Гараа тавьчихсан ш. Авчулчихлаа ш тий. А хоёр тийш онгоод юм бэ? Утан дараа тав. Үгүй би яа. Карактер оо. Яа гэхээр уу тэр дуусгач. Яаж дуус? Нэг юм болж чинь дуус шít. Тэмэн чи өөрийнхөө гонгол. Сэ юу болоо? За нээж яваа. Мен чи ихнес юм бол. Нээс. Эрт чи. Оо. Ана өөрхийн үг нэг. Нэг гэдэг чинь. Би нэг таараа. Би стандарт зэрэг хийж байгаа ч. Хаалгандаас нь зүүгдээд дээшээ гарчих гэж бодсон. Аа. Заа юм ийм үү? Надаг л алах хэрэгтэй.
Чих. Дөрөв ажилтаа ганц хөүлгэн. Йоо, би зөв хүрээч хөвчих чинь шүү. Мангай. Тат яач. Шүлдэм үстэг. Арай залнаастаа. Аяртай. Йоо, бицтаа. Өвдөгөл өгчлээ. Аяста цаг. Дараагүй гэж үзсэн. Цагаан толгойч харагдаад байна гэж. Оо чи пистан. Ой, хоёр өөртөө дарсан ш тэрийг. Шаа. Шаагаад гараа. Хоёр алдсан гэж хэлсэн ш тэ. Тэгээд хоёрын товч ч гэсэн дарагдаж байгаа ш. Шаа чи юу. Тэгс дарагдсан гэж юу вэ? Болиоч тий. Ста чи бол өөрөө ш. Шаагаад гараа ч тий. Бен хоёр төв их. Хуура. Оо пистан. Яагаад гэм юм аа? Ээж ил тэмцдэг шаал. Чамайг л шийч. За за за. Йоо. Аста. Оо, энэ наваа юм ба наваа. Оо, чи юм бэ? Оо, чи оо. Яагаад гэм. Одоо л ичээ та. Ой ой чи буруу үнэ бай. Писта. Тавч. Чи яах гэж байна вэ? Йоо, ямар заналтай юм бэ? Баяр та. Оо, авирчлаа мө писта. Паш гшид, паш гшид. Болч юм уу? Бол олор. Амар агаа юм байж байна. Чи сэрнэ. Эй. Би бүр амар удаан ах. Стар чаж авчихсан чи. Шаагад би зүгээр яг ингэсэн охгүй юу? Шаагад. Ой я хавг юм. Би зүгээр энэ дээр дарсан. Тэгсэн чинь хоёр өөртөө доошоо явж чад дарцсан. Шаагад. Чи биш та чи өөрөө яач. Алгаагүй хөдөлж чиж яах чинь гэж идэх юм. Шаа чи өгцөн байсан биз дээ. Аа. Ой. Оо малгай залгаад тайлаа шааж гэж юм чи. Хуй, хүүч тэнгээ. Чамаас зүгээр үлдсэн байсан юм байна. Оо битта. Хойлол танд нэг л таах. Аа. Оо. Оо бист. Яг уух гэж исэн юм шүү дээ. Чимээгүй ч гоо уух гэж тийшээсэн. Бист уух тийш авчил гэж утсан. Гүр нь орчдөг шне. Сайн бист талар юм бист. Уухгүй шал. Би чарсан шиг шиг. Йой. Ой. Ой битта. Чи надаас тавиадаг л та. Үе. Би бол авирна. Аа шиг. Бэч бэч биш нөө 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 биш тачаа. Биста яг энэ дот. Аа нэрс. Наач байх гэж ойд тийг. Оо, ста малгай авааш инчтэй. Ста юу болоод тийг аа. Оо, өгсөж байх. Йоо. Гүй нэг. Маа. Та. Баяр гойтгүй. Ээ, бис.
What you are doing? Hoysa, I have Hoysa very good. Oh, you're not teaching me. Stop working quickly. I'm stabbing with chocolate. I'm hurting. Which is, I think, a double height. I'm not so good with some of this. Oh, it's. Чам ундах цай хаяа өчтдэг шээс. Үрис үний шалчдаг ста. Йоо, миний малга өөй. Чиний малга яа юм ста. Үхэн өлгөмөн. Холт аа тавьс. Чиний хам бүр. Шээ миний ганаа бүр гээ. Ашиг. Яа. Аа, үгтэй би юу. Чи би юу. Аку миний үлдээс арай дугуул болоогүй да. Шаал та намайг яагаад бэрж яваад байна? Богийн шатс. Залраа. Тавьяс нам. Үчи яах гээд байгаа юм бэ? Богийн бистаа бай. Оо ста. Маам гүлэг. Оо ч үл чи алдсан толгойдоо хаа. Үхэн гүлэг. Чамаа мөгч байгаа шичих. Йой, өөрөө уцдаг шээ. Оо, сэрлэгтэй юм зү. Чи юус яах вэ? Миний унах чил та. Нөгөө төхөр дараад унцдаг үү? Өөстэй юм бид шээ. Чи унцдаг. Чи жигчлээ. Ой, ой. Амдрий шээ. Ой, тэр чи амар эргэдэг юм шээ. Ямар удаан окрт юм бэ? Дахиад авирлгүй. Ий, зөте дэрэс шинчил та. Сэр чимэлээш. Юу байна? Шок. Үстэл нь юу ч нурд юм биш үү? Нур нь шүү дээ. Энэ бүр юугаар нураа? Үлдэн нур нь шүү дээ. Тэг нураа. Амирчил тас. Йоо. Чи яах гэдэг юм бэ? Гуртаа шидүүлж яаж гэсэн. Гуртаа амирчина. Зайлаас та. Дөрөвдөө шидүүлж. Хуу яа. Хуу яа. Аа, амбарэ. Дистай. Ямар олон авирдаг хөлөг вэ? Ямар олон ширээдэг тийш яа. Гондоола. Йоос. Наад түлэг. Оо бид та. Түлхээ чи наатаха чи. Йоо чи. Ойлгомжтой. Би явах зам гэж хаалаа. Оо юу болоо чи. Оо бид та. Аа. Ямар удаан амжилт юм бэ? Баяртай. Баяртай. Уулын тойроо салж байгаад бид нар цаатлын юуг нь зодоод унах чиг гэж бодсон байх. Тийм байт. Грайнд гэж. Би түрүүлээс окрох юм байна. Оо, миний юу ус нохолчих юм даа. Юу яах гээд идгийг. Май. Йой. Хийстаа. Татгаагаараа шаа. Ай. Аа. Асаагаараа шаа. Оо, чи миний малгайг өөй. Чи хэйн.
ёо, юу хүн юм байна аа. Энэ бол хүн биш эс. Тэ юу? Матал. Оо. Эста. Тийм биш юм. Уух юм үлдэн. Ой ай оо. Ой. Эй. Сүрчтэй шүү. Ташаалта. Аа. Аа. Оо. Чи биш то бити. Очи. Чи таах гэж байна. Ур нокро шайддаг гэсэн үү? Маш мист. А биста. Юур нооч. Бой. Гэдэг мап бай. Гүүж очоод. Уу амархан шүү дээ. Гүүж очоод барьж аваад. Оо what the fuck. Бай та. Үе. Үе. Үхлээ шүү дээ. Ёй. Уу я би зүгээр дээш л гаргаад өгчлөө. Ёй. Я мазгаа бүр зөндөх цааш өө. Оо бицтэй алхаж байна. Аа уу я. Оо! Хашнаг. Ёй, сэг чаддаг юм гай. Ай. Наши нагш хагач. Эца. Мати. Авриштэй би. Оо, биста. Уе. Уу та шаалта. Ухич. Аанхны очилээ. Энэ дүү юу гэдэг вэ? Толгой болчихно. Нарчлаа юу? Нарчлаа. Уйоё. Туури туури би боёо. Сүндэ орцсон аку. Сэлчээд дг аку минь. Чи юу лээ би на. Ай ай зүгээр болчихлоо. Энэ зүгээр ягаад энэ усанд нь живчихгүй живдэх юм бол. Живэн штэ удаан байв. Багад үгүй ч юм уу. Наши утаан байгаад. Оо бицтэй би. Утаан бай. Утаан бай. Миний бийг бэрцчихээ чи яг цав би. Тэвэч. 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 Би карара инээс барьж аваа юм биш та. Итэр доор. Юу живэн шээс. Ёё би сагтаад байна. Мий сев гар бүр ингээ гш. Ош барсарга шаашдаг шүү дээ. Ингээж болохгүй шүү дээ. Муухай шин. Та гэр дэрс. Яй. Оо пицца. Тийг ч юм уу. Оо пицца чи. Пицца хэдэн минут өгөх вэ? Цаг гар болох уу? Цаг хөрөх. Тэрийг хэлэх шаахгүй л наа чи. Зим үзэ. Оо пицца. Зүгээр ээ. Оо арай л холтчлоо. Амар гоё юм байна. Оо. Ой. Чи юу? Яйс. Энэ нуура бууж яах гэж байна би. Оо, биста. Эй, бэт ой. Би барэд үлдчихүүл яах вэ? Дугуун доор орох гэсэн нөгөө тоглоом гэж амтсан шүү. Үгүй яа.
худалдаж байгаа юм. Өрөө оруулж үзнээр хэрэгсэн. Татчих юм уу? Үгүй. Одоо имка татчих. Ташаал. Йоо. Ай та. Ой. Ташаал. Оо. Таарай шийдтэй яах вэ? Баяр та. Баяр ба. Баяр та. Баяр ба. Йоо. Далавчтай дулдаад үлдлээ юм. Баяртай. Ийм л цайг уухгүй. Нэг ялж болохгүй шат. Нэг нэр нь авах юм аа. Сүүлийнх нь. Нэг нэг авах юм аа. Илүүтер чаддаг л юм. Эста. Та мэт ийшээ гарахгүй. Мэн аваад унах. Мэт ийшээ гарахгүй. Оо эста. Чи намайг юу? Намайг аваад унах гэж бодож байна. Оо. Ким байд юм заяа. Оо юуран краш авчих. Ой! Маш тогчоо. Ой, ашиг. Ой! Ай! Ой л та, он л та. Он л та. Стон. Чи стон. Окрто. Ухэж. Ухэ. Ухэ. На цаам уу цаг хангах. Хангах юм. Цашаа. Чигээр их сарах бүрийн уулган чи юм аа. Тэр чинь ирсэн шүүд доошаар очиж таашаа. Монголд нэг удаа тэр гардаг шиг чааж. Монголд нэг удаа. Өө биз дээ. Музей шавч. Ээ авсан шүү. Оо ашиг. Оо. Тэстэн ийш хаа. Нөөг. Чи чаддах юм уу ингэж? Аа, чи чаддах юм уу? Танго гэж юм байдгийн шүү. Одоо харж байна. Чи буутан. Хэвчээр орооч чи. Адраг авах гэж ямар их зовсон гэж бодчих юм шүү. Оо пиц. Юу вэ? Юу вэ намаа? Ой, хамаа. Оо! Бара дүүс. Оо, бис шит чөөс шит. Бис буруу гараа тавьчихж байгаа байхгүй юу? Баадаг тавих гэж байгаа. Энэ яг надад зурцсан байсан багт. Гэтэ би зүгээр ядаж унахгүй байсан байхгүй юу? Бис буруу гараа тавь. Таварс. Шууд өсрөө шээ. Таварс чи юу л. За шаалда энэ хамгийн хог энэ дэхүү. Би энэ дээр хит үснэ санахгүй юм шиг. Дүү шууд тамиг шаадаг. Би нөгөө талаас чи заа. Чи үндэс өргөе чи нарийн шиша. Чи бас чи. Уу! Шох. Ой. Энд энд энд. Ой. Та хоёр яах юм? Чим үү? Чим үү? Ма. Ойста. Ой! Одоо хойлоо шавчтай. Ой! Гараа тэтгэж. Халгаан дүүд ихэд зохож идэжсэн. Йоо. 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 Амгараш. Эм гацчихтээ. Ганаа наа нуу үсэрч. Би цаана гарч ирч байсан. Шидснийхэн дараа гарч ирсэн. Амжиж. Би зөвөр өөр яг татаж унах гэж хэлж байсан. Манасна хүү гэдэг юм байна. Би тайм ин баа. Маш их таа. Зайлаа чи биш та. Ой! Чмо орлоо чи. Чи ороо. Чи ороо. Ваа. А я чи ороо. Та хабар. Та тэнцээ шашл. Ганц хайч хайс. Ашиг. Чо брати хайч болохгүй гэж хамсан. Би юм чи юу л юм. Авч орч өмсөн байж байгаа. Дай юу ий бэ? Ашиг. Оо, стоп, я натара.
Удах гэж штэ. Али эргэрэ. Эргэрэ. Эрг. Үе. Ой ой ой. Ашиг. Ашиг. Артурш. Йой. Аа. Зүмшүү, зүмшүү, зүм. Нуу зүм гараараа барай тав. Одоо баруун гараараа барь. Шүгэл. Мөрг, мөрг мис таг. Зүв. Зүв. Ээ. Тав, тав, тав. Хэвсэ мис дэж гарч байсан шүү дээ. Хайшгүй. Оо. Нийлж байгаа тамирыг шахах гэж үзэл гэдэг. Ямар заваа юм бэ? Ямар заваа юм бэ? Тамир хажуу тоосон таг. Шаардгаа. Аа. Юу ирлээ миний хүүхдүүд? Юу хий цунда? Ой. Ой, намайг ой, миний рингэн дээр шидэхгүй ээ. Оо, бистам дэсэн. Чамх уу. Чи, эсвэл чи миний. Шидэж. Вэ, чи вэ? Хамт үсэрсэн. Хамт үсэрсэн чи өөрөө. Хамт үсэрчүүл чи өөрөө ажигдна. Эсвэл хайшин шилдэв. Ийшин шилдэв. Хайшин шилдэв чөө. Хилдэв. Йоо! Батгүй штэ. За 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 за. Болон дагараа хэвээр байна. Үгүй за тийм байхгүй ш. Имка га. За. Дараагийн тоглоом оролцоцгаая. Дараагийн тоглоом. Ой. Маа цаана. Дараа нь имка ш. Аа.